За хүмүүс үзэгчтэй монголчуудтай монгол их орныг танилцуулдаг сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг мэн Үр хангай аймгийн Баян Өндөр сумаас нэвтрүүлгээ бэлтгэн таа хүндэ өргөж байгаа. За ингээд Гамболд гэдэг сайхан ахынд хүрэлцэн ирлээ. Бас сум орнотхтай одоо их сайхан хөдөлмөрч хашаа хорондоо одоо олон сайхан мод тарьсан. За олон төрлийн ногоо. За хүлэмжинд одоо сайхан өгөрсөн памдэр гихмичлээ олон сайхан зүйл тарьдаг. Ийм хүн байдаг гэсэн. Ингээд бас танаа гэдгийг зориод ирлээ. Ах бас өөрийгөө танилцуулаач. Ямар мэрэгчлээ хүн бэ? Аль нутгийн хүн бэ? Ер нь энэ Баян Өндөр сумандаа бас одоо хэдэн жил ажиллаж амьдарч байна тийм ээ? За би ч одоо Өвөрхангай аймгийн Баян Өндөр сумын Батхан амбар гээд одоо нутгийн нутгийн хүн л дээ. Хөө зөө. Тэгээд 1974 онд Өвөрхангай жолооны тосоо суугаад 75 онд Ардын цэргийн албанд явсан. Хөө зөө. Цэргийнхээ алба тэгээд жолооч болоо цэргийнхээ албыг 3 жил хааж ирээ. Хар 34 дэх бааз гэж одоо тэгжэл тэврийн бааз гэж байна. Хар 20 дэх том бааз ус. Тэгээд тэнд 3-4 жил ажилласан. Тэгээд 80 оны үед энэ гэр бүлийн хүмүүс маань бас энэ ой инженер эдийн засагч юм байна. Сургууль төгсөөд Өвөрхангай ойг нар ажиж байгаа гэдэг газар 80 онд энэ хужигдсан байсан. Тэнд ижилж ирээд тэгээд тэнд очиж данхны ирүүл одоо ланглын дошлого юу ажил хөдөлмөр нь эхэлсэн тийм. Тэгээд энд яг хөө тэгэл байгальтай хайрцах, байгальт мод тарих одоо тэгэл агаар усан хамгаалах энэ талын одоо уул усныхаа талаар бол байгалийн талаар жоохон хар мэдлэгтэй болсон. Тэгээд тэрнийхэн дошхон зах зээл гараад 90 оны үед ч нөгөө ойчих тийч одоо бас юунд гарлаа. Зах зээл ороод ингээд ампуур одоо юу ч эзэнгүй нэг хэсэг болоод тэгэл нэрийн сошиал тэгэл нутагтаа ирсэн дээ. Энд төтөө ирсэн дээ. Тэгээ энэ төтөө ирээд яг нэг тэврийн төлөв орчны жоохон шуудан үйлчилгээ анзар Өвөрхангай хооронд бас нэг төрөөр 66-аар тэр үуч унаа хавар жоохон шууданд явдаг байлаа. Тэглгүй яах. Тэгээ сүултээ одоо унаа тэр жилдээ тэгэхээр ердийн амьдрал энэ бодогдоод байна. Энэ гашаантан тогсож юм ус нэг худаг гарах юм устай бол зөв хүний амьдрал гэж хүн надад хэлж байсан л даа. Тэгээд гашаан та нэг ерөнхийдөө усталгаа 6 метрээс нэг сайхан худаг гарсан юм аа. Энэ яг хөө ерөнхийдөө дэше 3 км газар манай булгын усны хөл байдаг юм болоо. Тэгээд надад бол 6 метрээс л ус гарилсан. Усыг бол би ус гарилж явдаг хүн бөө. Тэгээд устай болохоор бол бүхнийг л бүтээн бүхний шин бүхэнд л одоо буян болно гэж ингэж л бодчих утга. Тэгвэл энийхэн хүчин дэрлэл тэгвэл өөрийн ойг нор аж ахуйд нөгөө юунд ажиллаж байсан. Туршлага. Туршлага яг уу жолооч хүн чинь сорсон юм яг уу тэгэл албан газрын жолооч манай жооч дандаа нэг хараа хийж гэдэг юм тийм. Тэний өмнө л оролцсон шүү дээ. Тэний чи буянд л зөндөө юм сурлаа даа. Тэгээ яг уу хүн амтын томгийн гол нь би өөрөө яагаад их болоод байгаа юм ч бас хүн амтын юм сураг. Амар ингээд нэг ярихлаа залуучууд ч одоо нэг юу яах вэ? Ойлгох яг нэг төдийл яадаг ойлгочдаг байхгүй. Яг бодит байдлаар хийгээд ирэхлээр бол ерөнхийдөө хүн чинь бас их баярлаад яадаг юм байна. Надад ч гэсэн бахархмаар бас яг хөө. Тэгээ хүн одоо залуу хүн байсан юм сураасаа ингээсэн гэдэг талаас нь ер нь тэгжил хийсэн да ийм их үл амьдарч байгаа юм тэгэл. Тэгээ ногоо тарихлаар яг манайхны хөрс мотогоо тарих яг хөрсний зөвхөн бол их лаг одоо 3 дугаар зэргийн шар хөрс одоо 20 санд яваал ийм шар шар одоо хөрсөд хөрс юм уу хурдгийн хөрс. Тэгээ яг би энэ хойд хамгийн хол энд 20 км-аас санда юу хар шуруумаргоон татал буу тэгэл өөрөх том төрхтэй ч байсан тэгэл хөрсийг бас сайжруулсан би сайжруулсан тэгэл одоо малынхан бууц одоо янз бүрийн юмнуудыг татчих цацрал тэгэл сайжруулна да. За та бол одоо төмс тарьж байна. Төмс тарьж байна. За манжин. Төмс манжин улаан шараар байна. Улаан манжин, хүрэн манжин. За тэгээд туун тарьж байна. А байц тарьж байна. Байц тарьж байна. Оо байгаа байгаа. Одоо байц хураах гайл. Одоо боогоо сайхан гүйцэж байна байцаа. Ер нь ингээл за төмс хүнсний нөгөө ер нь бас жилдээ ингээд тайрахад хичнээн хэмжээний юу хүнсний нөгөө авчиж байна. Үүн чинь тэгээ тарьж байгаа хүн чинь
Завэнд дөнгөн нэр л авна шүү. Өөрөнгө хэмжээ гэсэн 300 400 готын царь өөрөнгө хатаа үржилгээ хийдэг юу яадаг юм. Байцаах үржилгээ хийгээ тарддаг юм. За нэг 300 байцаатай хүн бол юм л юу байна. Айгүй шүү дээ. Тэгвэл одоо хүнсний дагаа өөрснөө хэрэглэн. Оо тэг нөө. Зойр байгаа шүү дээ. За зойрх нэг марах нь. Зойр байхгүй зойрх хугаал л яг бас өгсөн байгаа маа тэгэл яддаг үү тэгэл. Агаа одоо хадгалах хэрэг гарна шүү дээ. Одоо ингээл энэ орон доогоор энэ байшин юм даа ингээл байдаг л хадгалах хэрэг байдаг. Боломжоор болон төмөндөө бас тэгээ голцоо түгээдэг юм аа өгдөг юм үү. Хөлөөний хайрцтай өгдөгөн тэгэл даарн тий тэгэл. Оо тийм хамгийн гол ногоо тарь зургуулж болж байгаа. Аа. Ургуулсан хооны боловсруулах боловсруулах энэ юу надад хамгийн гол нь ингээд дарах яг технологиор дарах гэдэг чинь. Би тооч бас яг мод талыг сайн мэдчихсэн сонсоос ногоорого бас нэг сайн гогч яг бас үүд тэгээд сурдаг юм байна та. Бас хөөхөн танаа ашиж модтай юм биштэй. Ямар ямар мод тарив? Жимсний мод байна уу? Хоёр тийм жижиг модон хүлэмж өрж байгаа би 2006 он хотгоныг хангарсан жил юу яасан? Бүрслэгээ яг нөөж тухайд ажилтдаг жижиг шар байсан үрээр нь тань. Нэгэнд нь жасарган тарид. Бас хөрхөн жасарга хураач чинь уу? Хайлаас нэг гэсэн аа. Оо жасарган одоо түрүү чинь хураацсан. Юу тэгэл аймаг займаг руу одоо би нэг 10 он хүртэл дандаа үрслэгээ өглөө. Оо за за. Яг одоо би нэг баян хангаатай хүн гадна мод тарих гэж байгаа нутаг үйлдвэрлэх гэсэн тэгэл энэ өгчтэй. Чи нэг ин бид нар гээл тэгэл янз бүрийн юмэрхүүл байхтай. Сайхан хүлэмж байна. Нилээн сайхан том хүлэмж байна. Хүлэмжинд одоо помидор тарьж байна, өгөрцөө тарьж байна. Оо тий. Өвшө чи шигва гинжилэн тарьж үзлээ. Хаан тарих уу? Тэр хүлэмжинд дотор байна тий. Сонирхлын жармаар л шигва тарьсан. Хулуу. Хулуу. Хулуу тарьсан тий. За ингээд төрөл бүрийн л одоо ерөөсөө л одоо иргэн хүн одоо суман дээр амьдарч байгаа хүн хашаа байшинтай хүн одоо яаж хашаанда хашааг ашиглан газрыг ашиглан одоо төмс хүнсний ногоо за жимсний мод за мөн одоо хүлэмжийн аж ахуйч гэдэг юм уу хийж болох бүх зүйлийг л хийсэн биш сумдаа тоо. Тийм ээ тийм одоо энэ 0.75 ганган бол одоо би бүрэн болгоны ашиглаж хаад тэгээ байж байгаа. Тэгээ энэ баруунтлынхаа энэ хутгийн салхийн хашаа бас тэр нэг малч байж байгаа зарсан тэр нэг жоох нэг бас нэг дөрвөн зуун гав үлээ дөрвөн одоо тийм бас ахгүй авсан. Тэгээ энэ тэр доллар баг. Тэр л байгаа ингээд хүлэмжийн тэлээ тий. Тэлцсэн юм ээ тий. Тэлээ тэгээд энэ дотор л үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо ингээд хашаа хорондоо одоо ингээд хөөхөн ногоо цагаа тариад ингээд одоо туслах ажхуй ингээд хөгжүүлэхэр чинь энэ амьдрал бол их хэрэгтэй биз? Оо хэрэгтэй л байж байна. Тэгвэл өөрснөө идэж хэрэглэн тэрний хажуугаар бас илүүтүүгийн зах зээл рүү гаргана тийм ээ. Ах хүнд нөгөн. Ингээд бас хүний амьдралд их хэрэгтэй юм да. Оо хэрэгтэй гэр бах юм чинь. Энэ суманд юу л вэ? Газар биш үү? Тийм газар одоо тэгэл хүн ер нь тэгэд устай энэ ногоог л хангах бол одоо манай хөдөөний хүн ч одоо мал ажхуй бэлэн байна. Тэгээд өөр юу хэрэгтэй вэ? Та чи одоо ингээд ногоо цагаа тарихаас одоо хажуугаар бас мал байгаа үстэй. Байгаа. Тий, одоо бас мал яаж ин хөдөө айл тавьж чинь хөдөө бас үр хөвгт ажиллаж байна. Хөдөө хүрээ гадаа би өхөр тэжээдгий. Одоо сайд хэд үхэр байна? Аа байна. Тэгэл хоньяа нэг хойно айлд гэдэг юм аа. Бас үнээр хариулт. Тэгээд яг олон тийм алгүй л. Гэтэвэл би ямар ч юм нэг ямарс нэг хэцүү үдэ хөхтэйгаа амтан хүнд явал бас нэг өөрийнхөө л болгоч хаад байгаа л ямар ч юм гэж бодоод яг л юм хүү мэх тааж байна. Одоо Монгол орон бол 330 сум байна. За 21 аймаг. За сум болго адилгүй л дээ. Тэгэл одоо танах бол одоо яг ногоо цагаа тарих тул хөрс бол нэг бас тийм зохимжгүй зохимжтой биш гэж штэ. Тэгсэрнэл одоо хүн сэтгэл байвал хотга усаа гаргаад хөрс мөрсөө сайжруулаад ингээл ногоо цагаа тарьж болж лээ тий. Тэр яг танах шиг одоо танахаас үлгэр дөөрэл аваад Монгол орны энэ олон сум болгон тийм ээ. За яхав айл болгон одоо ногоо тарих нь хайшин. Энд чинь бас нэг сэтгэлтэй үлэм тарьин штэ. Бас нэг хөдөлмөрч үлэм орно л да. Тэгэхээр энэ айл болгон л одоо хотч ялгаагүй. Одоо энэ нийслэлд амьдарч байгаа хүмүүс хашаа байшин байгаа хүмүүс байж л байгаа шүү дээ. Зүгээр нэг юм халтсарсан нэг юм улаан шороо байж ахаар хүмүүс тинчэнэ модоо тарьдгийн тариад, ногоогоо тарьдгийн тариад ингээд ингээд яавал ер нь хот хөдөө аймаг сумдууд тийм ээ хүмүүс ингээд туслах ажхуй газраа ашиглаад ингээд усан левел тийм ээ. Тийм. Ингээд сайхан одоо өөрийнхөө хөр шороон дургуулсан ногоогоо идэж хэргэлж байна. Илүү гарсны хажуудлыгаа дэлгүр хоршоо тавиад заруулж болж байна. Явал яаж болох нөхцөл болцоо бай тээ. Тэгэл яах вэ? Одоо энэ бол бас их гоё л ажил байгаа юм л да. Тэгээ манайхнач одоо бас
бас нэгэн хувьд бол манай сумчууд мал ажих хэрэгтэй. Тий. Ва өөрөсний бас улсын амдирга бас сайтай гэж хэлэх юм да. Тэгэн шүү дээ. А тэгээ одоо ногоо зогоо бас тахал мод анх яаж явах зарим нь бас шоолж инээжлээс одоо хам болтгоо ямар тэнэг хүмбэй л хачаад. Модсод оотыг газар хож өөрөө ийм сайхан юутай гэдэг өнжи хэлэх. Гэхдээ эн чинь бас нэг ийм очиртай модсод таях гэж байгаа юм. Жигайг харна гэл. Одоо тэр манай сохор санчаа гэдэг залуу үед гэж тайл. Тэд нар одоо орж ирэхлээр анх тэгж өссөн. Одоо уучлаарай. Тийш тийш. Тэгэл мөргөж яваад нод нэг бахан хитэн мод өгсөн. Нөгөө тэр ханаад орж ирээ нөгөө. Одоо шавгаа хайдаад энэ өгөрсөн фэмдэр дээр ямар гоё юм бэ гэж юм шүү. Хүн чинь дандаа махгүй л идэх гэж байхгүй шүү. Бас хажуугаар нь энэ ногоо цагаат байгаа. Энэ чинь ирүүл хоол шүү. Тэгээ зайлуу нөгөө өгсөн хитэн мод нь цайх ургасан мэлтэй байлаа. Бөө баяр л байд. Тэгэж шүү. Тэгээ чинь тэгээ явах хүн. За цааштай юу нэг ах бас өөр бодож байгаа тийм санаа оноо зориг байна уу? Юу цааштай ч одоо юу гэдгийг за одоо бол хашаандаа ингээд ногоо цагаад ярьж байна. Ийшээ айтайхан бас хөрш ороо гайгуутай газар затаа талбай байвал тийш нэг сайхан мод үржүүлчих шиг тийм үү? Бас мод ярих чинь боён шүү дээ. Би одоо бас нэг цааштай мод таавал одоо юу гэдэг гэр бүлийн хүнтэй ингээд яа нэг хүчрэхгүй хүн үлгэхгүй яахгүй зүгээр зохион байгуулалтын таа хийгээд сумын бас нэг ажилгүй байгаа ч юм уу бас нэг гайгу хөдөлмөрч тийм сэтгүүтэй ногоо цагаа сонирхолтой залуучдыг нийлүүлээд нэг бүлэг болгоод ч юм уу хоршоо болгоод ч гэдэг юм ингээд ингээд нэлээд том хэмжээгээр одоо ажих уу ногооны ажих уу ирэхлүүрэхгүй бас гоё юм да тийм боддог л байгаа да тэгээ хамгийн гол нь би энэ залуучуудыг юу яадаг юм аа ингээд сая хэлдэг санаа гэж бодоо л байт тэгээ хамгийн гол нь хэдэн залуучуудад нэг сайхан тийм сургаад нэг дөрлөөд Тэгэхээр ажлын зэгцтэй болгоод өгсөх санаа байлгүй яах вэ? Ялангуяа техникийн хувьд одоо их дутагдаад байгаа юм байна. Тэгээд яах вэ? Энэ трактор одоо сүүлийн сайхан юунууд байна. Тэгээд зарим техникүүд харж байгаа тэгээд ашиглалтгүй энэ янз бүрийн хүндэлтэйг нэг очичоод байна да ер нь. Тэгээд яг юм их зүнд бол бас тэр болгон бас олддог байлаа бас олддгүй бас. Гүр хаанд хаанга аймагт бас олон сайхан ногоо цагаа ургуулж байгаа зэр байна байна одоо юу гэдэг хар ч гэдэг юм одоо энэ төвөрг сумын одоо мазар баг ч гэдэг юм те ингээд олон сайхан газрууд байна штэ тэгэхээр ер нь бол яг үнтэй адил одоо бас танаа энэ сайхан баян өндөр суманд бол бас энэ таа бол одоо өөрөө ингээд санаачлаад их сайхан одоо ажлыг хийж байна энийг улам сайхан дэлгэрүүлээд энэ сумынхаа иргэдэг сайхан эрүүл ногоогоор хангаад тийм ээ цаашдаа юм бол зэрэгдээ сумд хэрэгцээтэй газар руу ногоогоо нийлүүлдэг байж яага болохгүй гэж тийм ээ болоод тэр юм бодчих л байна. Олон бүтэнч байх гэж бодоолгоо. Би одоо бас нэг хэдэн сайхан залуучууд ус нүдлээ хамгийн гол нь бас жоохон сонирхолтой залуучуудыг бас олж авах гэж удаад байх юм даа. Зүгээр би хийгээл тэгээд 2-3 хоноо жоохон яцаага шир ухаал цухтагаад яахгүй хүнд бол нэг ганц тэгэнд нэлээ шилж сонгож үйл бас зэтгэлдээ боддог юм. Гэхдээ тэгэл одоо хөдөөний хүн чинь сонголтыг ажил төлөвлөж байгаа боллоо тэгэл нэг сайхан дагнж байтал дотор ган гачиг болоо явахлаа тэгэл нэг тийш нүгөө явчихдаг нүгөөд чи эзэнгүүч гээд байдаг да янз бүрийн эрсдэл удас байна л да тэг. За за сайхан байна сайхан байна. За ингээ бас тань сайхан боломж болгоё. Энэ завшааны ашиглан энэ цэнхэр дэлгэцээр 21 аймаг 330 сумын суугаа сайхан цэргийн амжууд найзууд за таач бас Монгол орны энэ тэнд бас их ажилт байсан баг. Тэр сайхан хамт олондоо ахトゥ төрөл төрөсөдөө Эн сайхан өдрийн гал халуун мэлсгэ төвшүүлээч. За тэгш. За миний ямар ч юм сэргийн найзуудаа нэг баян 1975 оны Эрдэнтийн цэргүүдэлтэй бид Эрдэнтийн анхны бүтээн байгуулалтын цэргүүд. За гоё юм тий. Тэр үед осоо түүхэн одоо хот байгуулалтын энэгээр чи миний найз олж байсан байх. За Сүхбаатар аймаг. За Дорнтой аймаг. За Хинтэй аймаг. Баян хонгор аймаг. Өвөр хангай. Завхгүй энэ 6 аймгийн цэргийг өчтэй шалгалтын авлага улсын бодлогоор Эрдэнтед бидний 1 жил барилгын цэрэг хийгээд тэгээ нэг авж ихээ өгсөн 360 цасаар та жолооч болохгүй байх гэсэн чинь 2 дахь жилдээ шууд юу яга 107-д энэ төгсөлтөд дахид цэнийг өгөөд бид нар жолооч болоод Монголын хэрэгцээтэй хэл хязгаар ёсол бүх юм зачсан. За тэр ардтын юм ардын аймгийн 166 дугаар ангид өссөн 1975 оны цэрэг одоо энэ дуучин бац хөл төрч одоо манай өнөө цэрэг багхгүй юм. Захны бац гавьяа. Тийм тэгээ одоо манай баян хонгорын гавьяа сонд орж байна. Өө за за. Өнөө жилд манай гавьяа төвчин сонд орж энэ байна л дээ. Тэгээ онжуудаа яг үний таньд Эрдэнтед 166 дугаар анги байсан 107 ясан
1975 оны автор хотын цэргүүдтэй халуун маань төргийн Гамболт нэнт төргөж байна л гэж хэлдэг. Гамболт нь одоо Өвөрхангай аймгийн Баяуундын сумда сайхан амьдарч байна. Аа тэгэл ингэж магадгүй. Айгуул таны цэргийн найзуудын тэр энэ Гамболтгоо одоо Гамболт найзын маань өөрийн дуугаар ямар дуугаар байдг юм бол нэг холбогдох юмсан гэж одоо бас бодоо сууж иж магадгүй. Яг нэвтрүүлгийн үзэн. Та усныхаа дуугаар хэлээч. Бас 95 85 85 11. За тэгэлж 95 85 85 11. За энэ дугаар руу холбогдоод бас хооронд олон жил уулзаг хүмүүс мэн бас уулзчих болно шүү дээ, тийм ээ, сайхан юм. За тэгэж юу вэ? Одоо дараа нь Өвөрхангай 34-т байсан тийжэл дээр нь 34-р баазынхаа одоо сайхан хант олон найз нөхдөд бас танддагтай минь төргээд Өвөрхангай аймгийн Агнуур аж ахуйн одоо мод үржүүлгийн салбарт ажиллаж байгаа хар хорны мод үржүүлгийн салбар Өвөрхангай аймгийн Агнуурын аж ахуйд ажилласан бүх мод бэлтгэгч ажилчид та бүгд одоо хамт байсан нөхдүүдтэй сайн сайхан нэг хүсье. Одоо ялангуяа тэр Эрдэнтений юу манай Агнуур аж ахуйн дараа гомб гэд нэг хүн байгаа. Одоо тэнд бас мод цатарай бид нар одоо бас холбогдож явахгүй мод тарай л гоо хэл. Тэгээ нэвний намайг хараад бас бид нэг хоорондоо хойтноос нэг сайхан нөөж хөрнөгөө бас уулзаж хийсэн юм аа дөвгөн чуучнаа ялцж энэ талын байдлыг бас яг энэ дээр хилч гэдэг юм уу мэдчил. Тэгээ миний утсыг мэдчихэж байгаа юм чинь сая. Тэгээ найз нөхд минь одоо дахиад залах гэж байна. Дахиад хилч. Тэгээ яг нүрэ. Хэдилээ? 95 85 85 85 11. Амхан дугаар байна оо чижилсэн юм. Тэгээ миний сайхан найз нартай холбогдоороо тийм ээ. Тий, нутгийн орныхон анаадаг. Манай энэ нэвтрүүлж бас их гоё штэ ингээд. Холыг ойртуулж хоёрыг ингээ уулзуулж штэ. Хаа байсан Монгол орны одоо нэг өөр суманд байгаа хүний одоо бас сайхан хуучныхын найз нөхөд холбоо засарсан хүмүүстэй бас энэ цэгэр дэлгэцээр дамжуулж уулзуулж байгаа юм сайхан буянтай л ажил юм байна. Тий. За захтай баярлалаа. За баярлалаа. Танаа гэрүүл дааж жараа төсөө. Нэг хэсэг. Хоёулаа яриад байл яриад. Яриад яхан. Ханаас их гоё юмнууд байдаг юм байна. Ингээ хулууны барай, зарай, өгөрцөө мөгөрцөө яасан ч гоё юм дарцсан юм байна тийм ээ. Аа яхаа. Манай гэр бүлийн хүн бас үлээ юу тал та энэ. Би ч одоо энэ л хийдэг юм байна. Гадуурх юмудаа яг үзэлдэн. За. Тэг одоо яхаа лээ. Болсон уу? Одоо болж энэ. За сайхан. Наа одоо өөр юу яах вэ? За. Монгол орны тойроод нэвтрүүлэг. Монгол удаарч гэдэг нэвтрүүлэг өртөлж байна уу? Тэг л үе яах юм бэ? Тань би ажиллаж байна. Тэрний чи одоо энэ сумда сайхан чи тэрний үржил л бохгүй юу? Үржил нь юм уу? Тий, Монгол удаарч чи 21 аймаг тойроод дараа төвд аймаг төвөр явж байгаа. Тэгээ нөгөө үзэгчдийн хүсэлтээр сумаар тойроож гэж санал тавиад. Тэгээ ямар ч Монгол орны бүх сумаар орно явган зүйтэй юм байна. Ийм нэвтрүүлэг байхгүй юм чинь. Тэгээ би хийхгүй бол өөр хин өөр хүн явахгүй хийхгүй юм байна гэж зориглоод ингэж явсан шүү дээ. Бүр хинтгий шүү дээ. За ингээд бас өнөөдөр 9-р сарын 20-ны өдөр. За энэ сайхан одоо Өвөрхангай аймгийн Баяндэр сумын сайхан залуучууд маань хөрм найраа хийж байгаа ийм сайхан үйл явдалтай таарлаа ингээд. Бас манай Өвөрхангайчууд одоо хөрм найраа их нэгдгэр сайхан тэмдэглэлт юм байна. Олон өдөр болдгийг юм байна ингээд. Бас хөрм найр бол одоо хэдийгээр одоо 7 хоног юм хөрм ихсэн гэсэн одоо хүртэл бараг дуусаагүй байх шиг байна. Энэ тэндээс олон сайхан ахトゥун нэр найз нөхөд утаг орных нь одоо энэ сайхан шинэхэн айлыг зорж ирсээр байна. Тэгээ энэ үе цаг мөчд бас сумдаа сайхан амьдрыг нэвтрүүлэх юм байна. Бас энэ Баян өндөр суманд нэвтрүүлгээ хийж таарлаа. Энэ сайхан одоо гэрээ айл гэрийнхэнтэй танилцлаа. Ингээд бас энэ шинэхэн айл гэрийн одоо энэ сайхан баяр дээр ирснийх сайхан айл дөөргё. Ингээд та бүхэндээ бүгд нааж жаргал хүсье. За ингээд сайхан одоо манай энэ айлын эзэн, гэрийн эзэн одоо энэ залуудаа сайхан зориулаа. Ёндөнгөөгөө гэж одоо Монгол алх төмний одоо сайхан залуучуудыг магтан дуусан тийм ээ. Энэ сайхан ардын дүүг одоо та бүхэндээ зориулъя. Та бүхэн хамт дуусаарай. Данагар алхатая хөө тасамро давасна гитцэгтэе хөө дадэ ванги юм дингого дан чигэ цэвэрхэн төржээ
хүнтэ дуудуугинэ хийгээд үхсэма хүнээс илүү ханилна гээд хүдрийн зарыг шингээс има гунагар гунагар алхатаяху гуравар дар саннагит цэгтэеху ухасан сайхан юндынгого унич бицэверхэн Сибаху. Тя. Нэг их батгийн урд тань орол явчихлаа. Хоёр дахь батгийн урд явчихлаа тийм ээ. Дээний хасч хүмүүс дэг үл тийм ээ. Яа тий хасч болно. Тя. За ерхэн мэд үзэгчтэй монголчуудтай монгол эх орныг танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчтэй сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Өвөр Хангай аймгийн Баян Өндөр сумаас бэлтгэ үргэж гинэ. За ингээ Баян Өндөр суманд ирсэн чинь цас ороод шуураад л ойр тус нилээн сайхан хөтэрж гинэ. За тэгээд Баян Өндөр сумаасаа бид бүхэн баруун хойшоо 17 орчим километрт яваад Баян Өндөр хайрхныхаа ард одоо намарч байгаа нэгэн сайхан ахтай болж байна. За сумандаа сайхан мянгад малчин. За ах маань өөрийгөө танилцуулаар нэр алдар хэмээлээ. Аа Пүрэвдөр жигдэг. Монходон Пүрэвдөр жигдэг. За Пүрэвдөр жах маань одоо ингээд л эндээ сайхан намаржаа сууж энэ да. Саяхан бас одоо багванд одоо айл болж гарлаа гэж байна. Хорин найраа хизээ хийв тийм ээ. Аасы 9 сарын 13-нд хийсэн. За 13-нд хийслээ. Өнөөдөр чинь 9-р сарын 18, 20 болчлоо тийм ээ. За бас 13-нд 7 онж байгаа юм байна. За танаа одоо энэ нутгийн хурим найрч бас их нэгжгэр удаа үргэлжлэх юм а тийм. Аа тийг. Одоо хурим найрын бас үйл ажиллагаа дуусаагүй л байна. Энэ тэндээс одоо нутаг орны ахトゥу нэр найс нөхөд ингээл танаах л одоо өдөр болгон л цовж ах шиг байна шүү дээ тийм ээ. Аа тийг. Өнөөдөр бас их олон сайхан хүмүүс бас танаа дээр хүрэлцэн ирсэн байна. Аа тийг лээ. Тий. За аав ээж ямар хүмүүс вэ? Аав ээжээ танилцуулъя. Аа манай аав тий Арвингийн Монгодо гэж хүмүүс. За Ээж минь энэ байга сууж байна. За ээж бол таны дээр гээд хажууд ингээм хамт байж байгаа тийм ээ. Хамт байж байна. Та ч одоо аав ээжээ сэтүүлээ хүлээ. 8 уулаа. 8 уулаа. Тэгээд тэр их нэрлөө хараад байгаа. Али тэр их нэр найшаараа суучих. Энэ хажууд дээрээ суучих. Энэ их нэр ерөөсөө энэ гэр ийцэн би тэрийг ариулахгүй бол дундуур нь өөрөө хариулж мэдэхгүй. Тэгдэг үгүй юм шиг байна даа. За ах маань найш суучих. За ойртой. А энэ ай газар болдож хариулчих шүү. За бодоод надраа үртгий хараад. Ямар амаатай. Хэлэг өлчихэд байгаа л тийм. Бодоод бодоод. Бодоод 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 бодын шийдвэр гэж. За, юу ч ах маань ингээл юм асуухаар л эхнэр лугаа л хараадах. Ер нь эхнэр таны өмнөөс их ярих юм гайгүй юу? Гайгүй гайгүй бас гайгүй. За, тэгээд танилцуулъя. Та хоёр маань хизээ бас гэрүүл болчихо. Чи ярээд. Чи. За, та хоёр хэдэн онд гэрүүл болов? 21 онд гэрүүл болсон. Оо, за за. За, 3 хүүхэдтэй тийм ээ. 3 хүүхэдтэй. Том охин гэсэн шүү дээ, тийм ээ. Том охин 21 онд төрсөн. Охин хаана юу гэж явна вэ? Охин одоо Улаанбаатар хотод хоёроо бизнес эрхэлж байгаа. Оо, за. За, хай дэргэд бол одоо 2 банд нэ байх шүү дээ. Хоёр хүү дэргэд байна. Хоёулаа нутгатай байж гэнэ үү? Аа, тийм. Малаа. Нэгэн зурд дуур ингэс гаргаад. За, малчин болно чи ара хөнгө шиг хийвгээ гаргацсан чинь. Аа. Энэ том хүү маань харин би энд л байж өхстөө ингэ дэрн 9 дуур ингэс 10 дуур ингэс гараад. За. Тэгээ малчин болчихдгийг байгаа.